Тавханд өнөөдөр мэндийг хүргэе. Ерөөсөй төлч нөхдөдтэйгээ уулзах сайхан байна. Арчилсан нам баруун төвийн үзэл баримтлалтай намын хувьд хоёр дэж үзэл мөрийн хөтөлбөртөө хэвлэн ирэх чөлөө, үгэл хэрэг чөлөөг одоо хамгаалах, эрх зүйн байдлыг сайжруулах тухай тусгасны хувьд арчилсан намын бүлгийн 42 гишүүн заамаа мянган мянган дэмжигчд бол энэ одоо өнөөдөр ярьж байгаа сэдвийг л дэмжинэ. Дэмжих ёстой гэж. Тэгэхээр өөрийнхөө байр суурийг илэрхийлэх сэтгүүлч бэрхшээлтэй хүний хувьд энэ баг хэвлэл мэдээллийн байгууллагууд тодорхой хэмжээнд ажиллаж ирсэн. Та бүхний жаргал зовлон ус хадгалахын хувьд бол энэ хуулийн ажлын хэсэгт ороод ажиллаж байгаа. За лодоо самбай гүшүүн ахлаад ингээй явж байгаа. За ерөнхийдөө бол үг хэлэх хэрэг чөлөө нэг талтай, нөгөө талтай одоо нэр төртэй байдал юм уу та. Энэ хоёрын тэнцвэртэй байдал алдагдахаар л асуудал үүсэтэй гэж хараад байна л та. А тэгэд энийг асуудлын үүсэхэд зохицуулахдаа эрүүгийн хөл байвч зохицуулахаар нөгөө арчлын үндсэн суурь зарчим, үйлдэл хэрэг чөлөө, хэвлэл нийтлэг хэрэг чөлөө, хэвлэл мэдээллийн хараат байдал, дөрөв дэх засаглал. За тэгээд арчлын тулгуурч болон улсын хэвлэл мэдээлэл маань уртж өгөө болох ийм мөхлийн ирмэгдэр ирсэн байх гэж харагдчих. Тэгээд арчлын намын бүлгээс өнөөдрийн энэ хэлцүүлгийг хийгээд тодорхой кейстэй сэтгүүлчд маань өшөө бид нар энэ хуулийн аль заалтыг яаж өөрчлөлт зүгээр байна, арчилсан намын бүлгийн гишүүдтэй хамтарч ажиллана гэж найдаж байгаа. За тийм ч учраас бид нар сүгэлсэн баха. А ер нь бол өөрийнхөө байр суурийг тодорхой хэлэхэд 2015 онд манай Тэмүүжин сайд баха тэр түрүүний баярмаа гишүүний дурддаг энэ эрүүгийн хуулиас ч автсан шүү дээ. Иргэний хөлөө шийднэгээд автсан байсан. Сүүлд сэргэж орж ирээд за энэ нь юу болж байна гэхээр сэтгүүлчд үүсвэний хөдөлөө төвлөлт нийлснээх хөдөлөө эргүү хөлөөр орохоор сэтгүүлчээр ажиллаж байгаа шоронд орчиход байгаа хгүй. Өөрөөр хэлбэл жолооч бол улаан гэрэл зөрчлөө. Эсвэл зогсдгоо газар тавилаа ачаад явдаг ш, торгодог ш. Гэтэл аваач шоронд ичээд байгаа. Тэгээ энэ юуроосөө байж болохгүй зүйл байна гэт. Одоо надад энэ Global International байгууллагын бүрэвсүрэн судлаачийн судалсан материалууд байж байна л та. Эн дээр бол маш тодорхой нүд харагдчих. Одоо байгаа манай хэвлэл эрх чөлөөний тухай хууль бол тэр нэгдсэн байгууллагын төвөнгөд тунгалын 19. За иргэний болон одоо улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 19 үндсэндээ ингээ барьцсан болгоод. Тэр энэ рүү эхний ээлжинд орох хэрэг байна уу? Эхний ээлжинд хэдүүлээ эхний алхам бол тэр 13-14 авчвал яах юм бэ гэдэг. Ингээ өргөсөн авчвал чааш явах юм биш үү гэдэг. За хоёр дахь хувилбар нь хууль зүйн сайд мэдээлэл өгсөн, хууль зүйн юмнаас мэдээлэл өгч байна. Засгийн газраас эвлэлийн эрх чөлөөний тухай хуулийг өргөн барих юм байна. За энэ дотор сэтгүүлчд оролцож байгаа гэж найдаж байна. Хурлын ажлын хэсэгт орсон гишүүд зөвхөн ажлын хэсэгт нь суух хэлбэрээр оролцож байгаа. За энэ дээр ямар хэлбэрээр орж ирэх нэгийг хараад бид нэр их хурлаар бол ажилланаа. За хэрвээ ингэж ажиллах гэж бол түрүүний хэлсэн тэр нөөбийн түгээмэлт онхлол олон улсын пакт 2-оо яс бариад 2-3 зарчмын барьмаар хэвлэлийн хараат ус байдал сэтгүүлчдийн эрүүгээр шийтгэхгүй байх үг хэлснийхэн төлөө, хэвлэлийн хэлснийхэн төлөө. За тэр редакцийн одоо асуудал гарах юм бол редакци өөрөө зохицуулт гэж юм биш үү? Хэвлэлийн консул гэдэг. Тэгээ нэр хүндийн асуудлаар салбартаа жигшгдэх юм бол цаашаа түрүүний эрхэн баяр зөвлөлд хэлж илээ. Савсах салбартаа жигшгэх юм цааш ажиллаж чадахгүй шүү дээ. Шийтгэл нь ерөөсөө л энэ л дээ. Тэр энийг ирвэрүү чирдэг бол ерөөсөө болохгүй байна гэдэг дээр бол хатуу байс өртөө байгаа. Нэг минут авчидгаа. За тэгээд дараа чи нэг юм зөвхөн сэтгүүлчдийн эрх хөндөгдөд ингээд байгаа биш юм байл л дээ. Сэтгүүлч тэрэ дамжаад чөлөө сэтгүүл зүйн хэвлэл нийтлэг эрх чөлөө байхгүй бол гарчлалын баг нь ер нь гарахч байгаа юм. Нэг талын урсгал үеийн пропаганда төрүн уган баярсан баг тийм яамдд бол хэвлэлийн газар та болсон байна. Хэвлэлийн төлөөлөгч байж болно, хэвлэлийн газар байж болохгүй. Тэгэхээр нэг талын урсгал биднийг дуугах нь шүү дээ. Тэгэхээр ямар нийгэмд бид нар одоо жочилж байна гэдэг эргэж харах цаг нь болцсон байна. За бас энэ судлаачийн материал дотор нэг чухал юм байгаа гэдэг нь энэ civic space гэдэг нь иргэний орон зай гэдэг ойлголт байж байна. Зөвхөн сэтгүүлчд орон зайгаа хязгаарлуулаагүй, үг хэлэх хэрэг чөлөө хязгаарлуулаагүй. Хүн өөрийнхөө амьдрах орчныг сонгох, хүн өөртөө таарсан ажил мэргэжлийн эрхлэх, хүн өөртөө таарсан хууль эрх зүйн асуудал тавихад одоо энэ хуулиар шийдэгдчихэж шүү дээ. Зүгээр иргэн. Тэгэхээр иргэний орон зайг бол хавчиж байгаа.
зөвхөн сэтгүүлч зөвхөн иргэд үгэлж чадхаа байсан. Хороо хорныхоо даргатай ч юм ярьж чадхаа байсан. Ийм байдалд очисон. А тэгэхээр сэтгүүл зүүн одоо сэргэн мандалт гэх юм уу энэ хуулийн асуудлын шийдэд сэтгүүл зүүн мөн чанарыг дахин босгохын төлөө мөн иргэний орон зайг тэлхийн төлөө та бүхэнд хамтарч ажиллахад бэлэн байна. За баярлалаа.